Интерполоор эрэн суурьлагч байсан этгээдийг Америкийн Нэгдсэн Улсаас албатай авчирлаа. Интерполийн хөөх болон зар мэдээгээр олон улсын хэмжээнд эрэн сурвалжлагч байсан Д-г Америкийн Нэгдсэн Улсаас Монгол улсад албатай авчрах тусгай ажиллагааг Монгол Улсын Интерполийн үндэсний төв товчоо Америкийн Нэгдсэн Улсын холбогдох байгууллагуудтай хамтран зохион байгуулж мөрдөн шалгах ажиллагааг явуулж байна. Уг этгээдийг Америкийн Нэгдсэн Улсын ICE буюу цагаачлал гайлын асуудал хариуцсан байгууллагын албан хаагчид энэ оны 6 дугаар сарын 17-ны өдөр Америкийн Нэгдсэн Улсаас Монгол улсад харгалзан хүргэж ирсэн байна. Чин захирамжаар цагдаа орох 461 дугаар ангид яллагдагчаар цагдаа орж байна. Уг этгээд нь 2022 онд залилах гэмт хэрэгт холбогдон шалгагдж байхдаа гадаад улсад оргон зайлсан бөгөөд Монгол Улсын Интерполийн үндэсний төв товчооноос энэ онд гадаад улсаас Интерполийн шугамаар авчирсан 17 дахь оргодол этгээд болсон байна. Цагдаа ерөнхий газрын Интерполийн үндэсний төв товчооноос энэ онд авилгатай тэмцэх газар, цагдаагийн ерөнхий газар, тагнуулын ерөнхий газар, мөн шүүхийн шатнаас гадаад улсад оргон зайлсан нийт 17 этгээдийг Монгол улсад шилжүүлж болон албатан авчрах ажиллагааг амжилттай зохион байгууллаа. Түүнчлэн Америкийн Нэгдсэн Улс, Бүгд Найрамдах Солонгос улс зэрэг гадаад улс орнууд хууль бусаар оршин сууж буй гадаад иргэдийг албадан гаргах ажиллагааг эрчимжүүлсэнтэй холбогдуулан Монгол улсад гэмт хэрэг үйлдэж оргон зайлсан этгээдүүдийг Америкийн Нэгдсэн Улс, Бүгд Найрамдах Солонгос улс зэрэг улсуудаас албадан гаргуулж авчрах ажиллагааг эрчимжүүлээд байна. Үүнд сүүлийн 2 сарын байдлаар залилах, бага насны хүүхдийг садар самуунд уруу татах, завших, зам тээврийн осол үйлдэж бусдын амь насыг хохироосон, албан тушаалын байдлаа урвуулан ашигласан гэмт хэрэгт тус тус холбогдон шалгагдаж байхдаа оргон зайлсан нийт 6 этгээдийг Бүгд Найрамдах Солонгос улсаас албадан гаргуулж Монгол улсад авчирч мөрдөн шалгах ажиллагааг холбогдох байгууллагаас хэрэгжүүлж байна. Цагдаагийн байгууллагаас гадаад улсад оргон зайлж олон улсын хэмжээнд эрэн сурвалжигдж байгаа этгээдүүдийг олж тогтоох, шилжүүлэх болон албадан авчрах ажиллагааг идэвхтэй өргөжлүүлэн зохион байгуулж байгаа тул гадаад улсад оргон зайлсан эрэн сурвалжигдж байгаа иргэд өөрсдийн сайн дураар Монгол улсад ирж цагдаа хууль сахиулах байгууллагуудтай хамтран ажиллахыг анхааруулж байна.